За мэдээж 9-р анги манай хоёрын тулаанаар эхлэх ба тэрхүү хурцурц хөдөлгөөнүүдийг хараад заал мэдээж гайхахгүй нэ гэж байхгүй. Чөөвжиж тэгээ хөөрх юм Томьямаг нилээд тоншоод байх боловч өнөөх нь бүр яах ч үгүй. Гүүж ирээ салтхан дугуур нь шургаж нэг үзэх юм. Нөмөрнөөс нь борж чадвал нуруулун жийж нэг үзэх юм. Тэгсэн ч Томьяма бүр яах ч үгээр барахгүй гэж харснаа цохох гэж оролдоно. Чөөвжиж бүр хөнгө атлетикийн тамирчин шиг болцсонаа. Аа би өгөн цохол байгаа юмсан. Гэт гайх үед нөмөмийа цохолч энэ дэндүү суул байна. Яагаад гэдгийг мэдэхгүй. Учир нь чи нуруундаа юу ч өрөөгүй. Гэх үед нь өнөө чөөвжи маань сайн ойлгохгүй байгаа ч гэлээ. Чамайг унталчин цохоход болох юм шүү. Гэж хэлээл манай Томьямалууд арч тулаан нь дахиад үржилнэ. Тэгэл самгчин царайл царайлж байгаа л нэг гайгүй юм ийгэл эрүүл нэг сайхан үлгөд авна. За барыг шаацсан да гэсэн царай гараал энийгт нь. Малин модон чихээр гээл гараа хатгаж авч байгаа л. Ахын ухамсрын шанаагаар шалтаан авсарна. Тэгэл чөөвжи маань хөрхий тусаан гоожвж босч ирээд намайг хэрэгчлээд болоход бити сада болоод тонилж үз. Гэл дайрахт нь Томьяма болцсон. Чиний үед иргчлөө гэж юу юм? Хөвгөлтэй байх. Тэгэд хөвгөлтэй байх гэж юу юм? Яг одоогийнх шиг зоотолдох. Ингиж ярьж байгаадсан чи хөвгөлтэй харагдахгүй л байна да. Чи өөрийгөө ерөөсөө олоог байна. Өөрийгөө олоог цагчаа хийжээш дүүрэхгүй. Тэгэл хэрвээ гэдэг үгийг хэлмээр санагдана. Чамайг бүр өөрөвтчлөө. Гэж хэлснээс болоод чөөвжиг нилээ уурлуулад аван. Чөөвжиж хар ичрээд байх ба. Чамаас илүүтэйгээр танаа багийг өөрөвтч. Яаж ийж байгаадаа өгөлтөн зогсоо өстэй. Тийм бол битгий энэ цараа гаргуулад бай. Гэж хэлээд нислэн зохиоойна. Чөөвжиж цусаа тослуулангаа ийм царай гинэ гэж хэлэх үед чөөвжигийн хав харанхуу дотоод хоосон сэтгэл нь бидэнд харагдаж эхэлнэ. Би мэдхгүй байна. Би ойлгохгүй байна. Мэдхгүй байна. Ойлгохгүй байна. Мэдхгүй байна. Ойлгохгүй байна. Хамаатад мэдхгүй байна. Хамаатад ойлгохгүй байна. Мэдхгүй байна. Ойлгохгүй байна. Хамаатад гэж үгэлсээрээд бараг галзуулаа галзуулаа. Энх үедсэд нэг хүчтэй ойлж аваад чимээгүй болж одоо надад юу ч хэрэггүй. Өмнө ч хаач хэрэггүй. Одоо надад юу ч хамаагүй гэж хэлснээр анимны маань опенинг гэв. За, opening гэвч хооронд нэг юм хэлчихье заяа. За, тэгээ миний дуур уулт энэ ер нь жоохон cringe таалагдахгүй байж магадгүй заяа. За, тэгээ таалагдахгүй байвал бас өөр олон анимед YouTube-рууд байгаа тий. За, тэгээд бас хоолоо мань жоохон чанаргүй байж магадгүй. Угаасаа би микрофон ерөөс ашигладаг утасныхаа мик дээр бичдэг болохоор ойлгоод хүлээж авч үзээрэй. Яг хизээ дэлхийн ертөнд саарлангтай болчихо. Их хүйтэн бас харанхуу юу ч хийсэн ховоосон. Сэтгэл хизээч хандаггүй. Яг л хэлсэн зүйл шиг. Яг юу дутаад байгаа юм бэ? Яг яагаад дутаад байгаа юм бэ? Мэдхгүй. Одоо надаа юу ч хэрэггүй. Юу ч хийсэн бэ? Юу ч өөр юм болгосон бэ? Бүгдээрээ яг л адилхан. Тийм бол хэрэггүй. Надаа юу ч хэрэггүй. Гэж хоохоосон сэтгэл дотроо бодох цаана жинхэнэ чөвж ойрлсоор л байна. Иргэн тойрон гайхаж тоогоо мэж санаа зовсон байдалтай харансан. Өвж өмэлүүд дайрч цохиж өшгөлж түүний газар унган дээрэн суугаад баруун салгааг ус савж эхлэн галзуун шиг ойрлсоор л. Тэр яагаад эсэргүүцэхгүй байна? Тогомэж өмөмийн нэрийг дуудан гайхсан. Сакураж мэдээж юу гэж дуугаа суух вэ? Чи өөстэй ялтахгүй гэчээд ялгадах гэдэг юм биш үү нэтрэгээ байж яхад нь. Хөөе, чимээгүй харж юу. Төвчгийг төр зүр амсих үед нь манай өмөмж хаа уучлаарай болон чахах гээгүй шүү. Гэт өргөжлүүлэн нэг зөвлөгөө өгөх гэтэл чөөвжи аматат гэж уурсаар түүнийг зохиж аваад бүр сүлдээ хазаад байна. Энэ үед өмөмж хаан түүнийг тэмэрж аваад зүгээр дэж чөөвжи энэ бүхний хариулт чиний дотор байна. Гэх үед нь чөөвжи мэдхгүй. Гэжилээд босоо зогсох үед нөөмэж хаан Бофорийн шиштори хоёрын мөргөлдсөн анхны тохиолдол гэж санаж байна уу? Эцсийн эцэст үл ойлголцлоосон дэстэ. Тэр үед чиний нодрог үнэхэр хүчтэй байсан. Тэр үеийн чи илүү хүчтэй байсан. Тэр үеийн чи илүү гялцж байсан. Одоогийнхоос илүү. Одоогийнхоос бүр хав илүү. Яг тэр үед чиний ажууд яг юу байсан? Чиний нүдэнд яг юу харагдаж байсан? Гэж хэлээд босон чөвжрөө ойртох үед нь битгий ойрт гэж хэлээд өшөглөх үед нь нөөмэж хаан зөөлхнөр толгооноос нь барьж авахд чөвжигийн дотор дулаахан байна гэж бодохдоо зэрэгцэн. Санаач тэ чөөвж. Тэр үед хэн байсныг, бас ямар байсныг. Тэр бол чамд толгойлгоч байх нэгэнд хэрэгтэй зүйл. Гэж хэлэхдээ тоогоомын аманда баярлаа гэж хэлдэг. Санаач чөөвж. Гэж хэлээд чөөвжийг маш хүчтэй өмөргөх ба чөөвжж газар унах хүртлээр ухаан нь балартаж. Яагаад тийм хөвгөлтэй байгаа? Гоё юм аа. Намагтсаа оруулаач. Энхүү бид Томьяма чөөвжигийн өнгөрсөнд хөвгөлтэй дурсамжуудыг нь хальт харна. Дурсамжийн дотор инээлдэж байгаад эргээд харахад нь хинч байхгүй ганцаараа үлдсэн байна. Камежан хэмээн Тогомайг дуудаж авах ба түүнийг хайж байгаад харах үед тэрээр ханхуудах нэгэн бүтгэн гэрлэн дээр ямар нэгэн зүйлийг эвлүүлэхийг оролт асууж байна. Чөөвч түнлөө явах гэсэн боловч шалан цөмөрч тэрээр доош унах ба аа зөөд байжээ. Гэтэ яагаад ч юм одоо хугацааны дараа гэж бодно нүдэнийг үед Тогомай дээрээс нь сонин царайлаад хараа зогс сууж байна. Камежан яагаад ийм царай гаргачихсан аа би өмнөчөнд ялагдчихжээ. Камежан би өнгөрснөө зүудэлсэн. Бүгдээрээ инээлтэд их хөвгөлтэй байсан. Тэгээ би нэг зүйлийг ойлгосон. Бүгдээрээ инээх юм бол надаас хөвгөлтэй гэдгийг. Тийм болохоор чөөвжээ. Инээлтээ. Гэжлэх үед нь тоогоомээ уучлаарай чөөвжээ. Би чамайг ганцаарч үлдээч гэсэн. Юу нь шаналаад байгааг чи ойлгоогүй. Тэгэл бустайгаа чамаас холдуулсан. Чамайг бустайгаа гэмтэж үзий ядахыг хүсээгүй. Өөрийнхөө төсөөллийг нурхасаасан. Чамайг бустад хайрлагдаж би хажууд чинь төш толох. Т
Тийм болохоор л мэдсээр гэж би тэр өдөр чамаас гарцаа боруулсан. Гэхдээ би саяхан ойлгосон. Өөрийнхөө хүслийн төлөө нүүр тулах ёстой гэдгээ. Ганцаагч үлдээсэн дуучлаараа чөвжээ. Ярилцаагүй дуучлаараа. Бүх зүйл дуучлаараа. Миний буруу. Харин чөвжигийн талаас болохоор уул оргил дээр гарчгал юм бол бүх зүйл одоо байгаагаас илүү дээр болж оргилдэн зогсгол юм бол илүү хөвжөлтэй эрсдэлтэй байна гэж хит их бодсноос болоод өнөөх оргил дээр арай гэж нэг юм гарч ирэхэд бүх зүйл бодсноос нь өөрөө ээж юуж мэдэрч чадаагүй гэсэн болол эвдэрсэн гэдэг нь ерөнхийдөө ойлгомжтой болсон. Хамаг асуудал өөртөө байгаа гэдгийг өмийн ачаар ойлгосон тэрээр. Камичан байгаагүй бол магадгүй бүх зүйл аль эртэл хоосон болчихсон байх байсан баг. Өмийн хэлсэн юм битгий юм царай гаргах уу гэж. Гэтэ би л хараагүй болохоос чи аль эртнээс л юм царай гаргасан байж. Би л юм болгосон биз дээ. Тийм байтал чи намайг бусдтайгаа холбож өгдөг байж. Баярлаа. Намайг хамгаасанд. Үнэхээр уучлаарай. Өвдсөн биз дээ. Хэцүү байсан биз дээ. Үнэхээр уучлаарай Камичан. Уучлаарай. За энхүү эцэст нь нэг юм чөвж ойлгож хоёр сайн найз нэг нэгнтэйгээ уулзраа олж сайхан уйлцсны дараа энэ үед залбар амьч хэмж юм үгүй заяа. Камичан чөвжийг босгоход нь тусалдаг. Чөвж өрн Камид одоо бүх зүйл зүгээрээ надад атгахчих. Ядаж сүлийн удаач болов тооцоохоо дуусгая. Баярлаа Камичан. Гэж хэлээд өмнөчан дээр очоод өөрийнхөө хөрмийг тайлж өгөөд одоо шиш дорн чинийх нандгинж яваарай. Гэх үед Камич бас хөрмөө айдлахын тайлна. Тэгсэн чинь өмнөчан үгүй үгүй. Би хүсэхгүй. Та нар чи өөрсдөө л анханасаа энэ бага бооцоо 58 гэж ярьсан шүү дээ. Би шиш дорн нэг авахыг хүсэхгүй. Өөрийнхөө хитэн бүтгэхгүй юмнуудыг яа гэж яхад нэмээд бүтгэхгүй юмнууд авах гэхээр надад хэцүү шүү дээ. Ухааны юм яриа татгалздаг. Гэхдээ одооноос хойлоо найзууд шүү цаа гэж хэлээд. За тэгэхээр өнөөдрийн зодоо нийгэмшлийн уулзалт ч юм уу. За нэг тиймэрхүү юм шүү. За. За бүгдээрээ ирсэнд баярлаа. Одоо харьцгаа. Өмнөчэн яа харахгүй хөжилтэй юм аа гэж хэлснээр манай эсдгүүрэн маань дуустдаг. За мэдээж лайк болон сабскрайб битгий мартаарай. А фэйж дээр тавьчихсан байв шеэрлэрээ. За тэгээд дараагийн эмчилгээ хүртэл төр бай. Баяр та. Дуустал нь үтсэндээ маш их баярлалаа.